Хүний амьдралын зам өгсөж уруудаж, олон олон даваа нухчаа туулж явахдаа он цагийн хурдд үлэлэгдэх өөрийн мөрөн үлдээдэг жамтай. Үлдээсэн мөрөнд нь олны итгэл сэтгэл, хайр хүндэтгэл шингэсэн байвал нэн гайхамшиг гэсэн. Тийм хүмүүсийн нэг урлагийнхны дундаж аяа гэж нэрлэгдсэн кино найруулагч Баян Дэлгэрийн жамсрангийн тухай өгүүлье. Сайн байна уу? Сайн байна уу та? А, таны хөхөө гэдэг үү? Тий, хөхөө гэдэг. Хөхөө гэдэг чи юугаар нотлох юм? Нотлохоо. Ой, сургуульчилж ирж байгаа би бол үнэндээ их баярлж байна. Энэ хойд одоо би хөхөө гэрлэх төглөө гэж киног анх хийхэд нь би төрсөн юм гинлээ. Тэгэл тэр үед л одоо яг миний аав уран бүтээлээрээ намайг хамгийн гол дүр болсон зүрхсээр намайг бол одоо ерөөсөө хөхөө гэж нэрлсэн л дээ. Дүрээр нь. Тэн дүрээр нь нэрлсэн. Тэгээ би тэр дүрээр нэрлэхэд анхлаад юу шимчимдээ бас хүүхэд байхдаа ч ойлгодгүй ч байсан байж мэтгэл юм л да. Тэр их сайхан бахархлыг одоо яаж нэг хоёр гурав дугаар ангил байсан болов уу да. Тэр үедээ л би ойлаад л намайг хөхөө гэрлэх төглөө гэж байна гэж хөхөө шувуу гэж эдгэр хүүхдүүд хэлж тоогддаг байсан л да. Тэгэхдээ би одоо юу гэж хэлэх юм нөгөө чинь шоолж байна гэж лавда ойлаад очисон. Тэгээд аман миний хүү том болохоор ойлгоно чи наад нэрийг чинь солихгүй гэж би нэрээ солиулна л гэж очисан юм байна л дээ бас л их энэ тийм тий. Тэгэл том болоод ойлгоно гэсэн. Тэгэл би чимдээ том болоод ирэхэд би мэдээж хэрэг би 8 9 10 дугаар ангид ороод ирэхэд бол би тэр нэрээрээ би бахархаж эхэлсэн л дээ өмнө хэлэхэд. Хөхөө хүүч аавын хайрыг дааж хорлтоо наран дөргөж хүний итгэл даасан хань хоёр хүүхдийн аав болж хөхөөгийнхан сайхан бүгдийг амьдралдаар нотолсоор яваач. За, зүгээр сууж байхаар жаяа найруулагчиндээ бас уран бүтээлийнхаа санийг нариултдаг хэрэг ээ. Чигээл байна. Тэгэхээр бас хажууд нь юу вэ? За, энэ чи яам ээ? А, сүгэл яам ээ? Сүнхүүгээд орчихно. Эргэх цагийн аясаар юм бүхэн өөр болж он жил өдр хоног өдрөн өнгөрсөөр л байхад ханий нандин сэтгэл гэдэг хоёр биен дэн шингэж
жаргал зовлонгон ижилхэн хуваасаар өнөөдөр үр ач нарын хан дунд аз жаргал тайсан. Саридаг өндрийн оройгоор сайхан яргуй цэцэгдэн гэж дуулж явсан залуу нас хоёр буурлын зүрхэнд дүлдэж ач үрсэн ингүү хайраараан тэтгэх эмээ өвөө болжээ. Ардны дунд шухаар хэлмэл мөхөрсөн манад бүгдэрт Монгол улсын ардын юшчин шин босор бан шавааранг юшчин болсон гэж таныг сонссон. Тэр талынхаа айлтхан болсон ч сайжгүй. Тэгэхээр би бол энэ хөдөөний хүн шүү дээ. Хөдөөнөө сургалт өгсөөд сайн дурын хөлөвт хорооны хөлөвт ингэж явдаг. Тэгэл явж яваад хорооны хөлөвт яваад татан буугаад тэгээд чатарт нэг 3-4 хүн шалгуулад тэрэнд шалгуулсан чинь тэгсэн чинь шалгалтын тэнцжээ. Тэгээд одоо нөхөр чимд осруу одоо та энэ хүнийг таачав. Энийг юм сурах гэдгийг. Тэгээд одоо чимд осруу шавар би одоо 1952 онд орсон чатарт. Тэгээд одоо чатарт чинь олон жүжиг тоглолоо. Одоо тэмцлэр бол чинь нэг хятадын жүжиг байна. Хоги хэрэг гэж байна, арстангийн хувьцаа яа гэж байна. Ер нь их олон жижиг тоглосон. Мердан овын нэр хүнд гэж байна. Тэгээд 3 жил, 4 жил болоод улсын 2 дугаар зэргийн жижигч юм болоод. Тэгээд гинт одоо хинууны нэр дээр хоошо Москвад 1 жилийн барагч хийхээр явсан та. Яг энэ дүр одоо өөрөө жоохон их дурласан 1-р газар үзье, 2 дугаарт. Киноны хүн болоё гэдэг бол сони юм л да. Аа, очир. Очир. Чи энэ бас хажигтаар хэлж байна уу? Би хажим таагүй. Харин би хэлсүүгэн дээр хэлсэн бол фонтын цэгээр ажиж чадаа үү гэдэг. Өнөөдрийнхөө төлөвлөгөөг 100% хэлж үз. Аа, хөдөлмөрийн цагаас 1 минут гаргахгүй гэдэг. Төлөвлөгөөг ингэж байж бий үз сураараа. За. За. Баяд. Өчи баяда юрүүл мэт юм асуулчаа. Наа бэ гэнэ мөхч мацхгүй. Таа хүмүүс. Төмнийхээ хайрыг булаасан төрдөө хүчээ өгсөн. Гэр дүүрэн жаргал та өвөр дүүрэн хөөгчлээ. Салахгүй сайн хань болж сайн бүхнийг өртөж яваа. Аваа. Ичээ. Та бүрэн хийх гэж байна гэж. Аа сахан хөгт жаргал имэ сахан бата сан саса тавча мавди хотмон гэсэн тан бангэтэч мон батрана кино найруулагч болох гэдэг бол надад бол их сони санагц. Ягаад гэвэл зэрэг би өөрөө жүжигч юм байсан. Тэгэл би одоо анхан дээр шинэ жил гэж кинондэр тоглолоо. Театрт байхдаа. Тэрэн тоглохтой зэрэг л энэ найруулагч юм их гоё юм шиг. Одоо их сайхан юм шиг. Ингээд цаагаад хэлээд. Манай багш жим тосруулагч юм өөрөө жүжигч юм байлаа. Тэгэл сүүлдээ найруулагч боллоо. Ер нь одоо жүжигч авь ястай юм уу шүү дээ. Тэгэл одоо өөрийнхөө бодлоо хүслээр ашиг одоо соёлын юм явуулаад тэрэн дээр та ванган гоожойд бол их тэмцэлтэй намайг. Тэгэд кино нөхөн болсон. Тэгэд ирээд одоо өөрийнхөө энэ кино хийж үзье. Кино хийвэл ямар тэгэд найруулагч нар чинь дөрөг байхгүй байлаа л дөө. Одоо энэ дор чулам талигаач энэ найруулагч байлаа. Одоо энэ сүнхүү, бонтор эднэр чинь бүгд энэ дамдын эднэр чинь бүгд хойс орч байлаа шүү дээ. Наа тэгэж чинь би чинь энэ хоочин кино студ дээр кино хийж гээ. Химээгүй. За та ярих уу? За нөхөд, би намынхаа урайлгыг дэмжиж энэ нэгдэлд ажиллахаар ирсэн. Ингээд юуны өмнө яаралтай шийдэх нэг асуудал гарсан болохоор та нөхдийг цуглуулсан юм. Нөхөр сэнгээ. Энэ нэгдлээс нэгдлийн сайчуудын хуралд явахаар шалгарсан байна. Ажилгаагаараа сэнгээгийн суур үнэхээр сайн байна. Гэвч бид
зун туршилгаар явахтаач үзсэн. Одоо ч гэсэн нөхдийн ярианаас үзэхэд хариуцсан хоньо жинкэн маллагч нь сэнгээ гүш сэвждмаг гэж үзэж байна. Тэгэхэр хуралд сэнгээ гүш сэвждмаг явуулах нь зүйтэй гэж үзээд та нөхдтэй зөвлөх гэсэн юм. Гөрхийн тэргүүлэгчийг байхад би яалаа гэж хуралд явах юм бэ? Эн чинь сэнгээгийн хариуцсан суурь шүү дээ. Тийм биз дээ. Хийхийн та хийж, хэлж ярихын сэнгээ ярьдаг. Энэ заншлыг халах болж. Чүүг мэн одоо юугаа өмс явна да. Энэ салхишиг хар бүгээс л ганцхан боллоо да. Онсон малч нь хуралдаа явж, орлуу хуралдаач нь үлдэж байгаа нь энэ дээ. Та тэгээ хуралд явахгүй хэрэггүй. Явуулгүй яах вэ? Тэгэхдээ авгаагаасаа сурч малч болж байгаад дараагийнх нь хуралд явахгүй юу да? За, миний хүү сайн яваарай. За. Ээж минь сайн сууж байгаарай. Сайн яваад их юм үзээд ирээрээ. Хонио сайн харан шүү дээ. За, сайн яваад ирээрээ миний. Баяртай ээж. Сайн яваарай, сард. Сайн сууж байна. За, ингээд сэвждмаа явлаа. Тэгэхээр таалын суурин дээр ажиллах боллоо да. Тийм ээ. Баяртай. Баяртай дарга. Би сонд элбэг дээлэг хийгээд 60 онд үрээр гэдэг кино хийлээ. Тэрс нь 61 онд гөхөө ирлэгтлээ гэдэг кино гэж одоо манай ард түмний ганц одоо гүнэлдэг хайрлаг сайхан кинонууд нэг л дээ. Тэгэхээр 3 жил дараад нэг ийм кино хийсэн баг. Энийг юу гэж бодчих нүхтэй тэр үе зохиолт юм билдэг байсан юм уу? Айл эсвэл таны онгод орж исэн юм уу? Тэр үед одоо ер нь юу ч гэж ялгий юм те. Ер нь юм хиймээр санагдаж байсан. Ер нь болвол одоо ер нь хийгээд байгаа юмсан. Хийгээд байх гэсэн гэдэг хүсэл их байхгүй юу? Тийм учраас одоо нэг кино доосоогүй дараагийн үнтэй гэрээ байгуулад заа чи нэг тийм бич. Заа чи нэг юм бичгээд одоо ингэ гэдэг л байлаа шүү дээ. Аа тэгээд гармаач дээр үед зөвөө амхт байсан. Аа яг л нэгтэн модогч байсан баг. Тэгээд манер хөөг ирдэг төглөөг зохиод бичээд ирсэн. Йоо багшаа би нэг хийдэг. Тэгээд орч чадвар найруулагч мартаж жолоосоо хийгээд би дараа нь хөөг нь хийгээд хоёрт ингээд гарван хоёр цагаад нэг нэг нь очив. Яг энэ бол одоо анхны атар хөндсөн ер нь зүгээр юм уу? Чи чинь шухан гүлрээ зогсож ба. Өгсөө. Шуу буцаж байгааг нь хараач ганган гонгнаад. Шуу буцаж чав. Буцахгүй ч вэ. Чи битэл ямар хамаа байна та? Маах үхэ. Дарын минь. Залуугийн явдал санагдах юм байна шүү дээ. А чи витрин залуугийн явдал чи. Алиу, цаад авдраач яг витрин. За, таах болов би. Сонмоо чи яачих та яачих вэ? Таардахгүй л байна шүү. Аа хүрий үүсгэх гэж байгаа шиг юм зүйтэй юм блэ. Алив хашив. Алив. Thank you.
Ama gor heno gigit bol yakha en bol bairdlag ankhni yano tigter bi bol ingej otsi malta badam gorogo tagdlo avga idn za nokhorn yamar hun baikh okhle zer nokhriin bas nag budun hadan tiim hun ichgul bas ikhiv tiim uchas otak chörgür toronkha tiim ugun baivd ik zugor yum ugch o zakhol bol tegj bichigdeegul te a bi bol ore teg samj yakhgui tegad ota hune haygad bud ireed bud erj erj одоо энэ зэр дүн нугаа олсон юм да. Тэгээ зэр дүн нугааг одоо хороо хийсэн. Хороо ихтэй зэрэг бадам ороогоо та зэрэг зүйл жоод бид нар бүр бөөнийд болсон байна. Ийм авгатай, ийм нөхртэй байх гэж ингэж энэ чинь амьдрал дараа таарах байх гэж байна. Ой би таарах ёстой. Таардуу яах вэ? Энэ чинь аль одоо том жижиг бүдүүн хатуун нарийнхан усуд байхад хэрэг үү? Тэгээ миний хувьд хяноныхаа хувьд ч гэсэн тэр ер нь нөхөр нь тийм торонхай, авгаан тийм бүдүүн хатуун бас нөхрийгөө жаахан атгахчихсан одоо ийм хүн байвал их зүгээр юм уу гэж бодож болиатуу одоо ийм хүү өөрө бодож би зэрлэн нөгөө зориуд ирж олсон. Тавгалаагаар хитгэн болохоос бусдаар номхоо занч шатгуул бардгүй номхоо. Ой, хүмүүс нэ мордод явж тээ. Зүгээр зүгээр жаахан явгаа явъя. Гүхой. Харин та надад данши барах гэдэг айл руу хаагур явж очихыг зааж өгөхгүй юу? Тэр хөдлөөр даваад. А тэр үү? Хүч. Хүмүүс газар очиж байгаад л. Цухтайхан шиг оролдохоос. Hai. Ha ha. Hai. Huk. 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 Ha la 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 la. Ямар хамаагүй нөт энэ гэдэг юм бэ? Нэгэн татвал нокаут тавьчихдаг юм болов уу?
Сайн байна уу? Сайн, сайн байна уу? Та надад тэмээ чинь даншиг байх гэдэг айлыг зааж өгөхгүй юу? Та яа? Зүгээр, та хаанаас юу юм? Би хутас яваа юм аа. Тэр айлд очиж төл байж болохгүй. Аа, тийм үү? Тэр бол цайн баруун дуугархаар харагдана. Та тэнийг унаад явахгүй яагаад? Зүгээр, би жаахан даарад. Хөөш, тэр айлд чи ямар ямар улс байд юм бэ? Хүн хүчээр тийм дутмаг айл уу? Дутмаг? Тэр айлд чинь адаар замтай нэг өвгөн, дүрсгүй наргагүй хоёр хүүхэд, хормойгоч ирсний хүүхэд байдаг юм да. Хянун дутхаар хоёрдугаар найруулчиг болсоодыг сайн дэдэлээс ойлгохгүй. Чон ямар үүрэгтэй, ямар оройлтэй юу хийдэх юм байдгийн бэ? Тэгэхээр хоёрдугаар найруулагчийн үүрэг бол маш их. Ерөөсөө найруулагчийн ордогч гэсэн үг шүү дээ. Нэг үүрэг бол. Аа. А тосдох гэдэг нь тусдаа, ассистент нь тусдаа. Тэгэхээр хоёрдугаар найруулагч юм бол жинхэнэ найруулагч аа одоо газар дээр ирдэл тэр жүжигчтэй сургууль хийх тэр юм бэлдэх. Гэр дэвгээр тавиулах мэдэж байна. Одоо бүхэл юм яг хийж найруулгач хүлээж байдаг. Ийм ёст. Та хэдэн хянаунд хоёр дуурын найруулчаар ажилласан? Би бол одоо энэ 10 гараа 20 ч хойнонд хоёроор ажилласан та. Юу олон найруулгачтай олон улстай ажил хийсэн. Ямар ямар кино байна? Тэр жишээлбэл яг төрс төрөлтөө байд, хил дээр байд, анхны алхам байна, хүний айн байна. Одоо гэх мэтлэнгийн олон кино байна. Тэ газрын жигүүр байна. А гэр жимжээгүй явна байна. Тий. Загийн алим гэдэг одоо олон кинонд байна л да. Энэ кинонууд дээр бол яг хоёрдугаар найруулагч гэдэг бол ерөөсө тэр жүжигчтэй ажиллах ажил тэр юм ин бэлэн болох найруулагч юм бол яг ирээд ерөнхийдөө тэгээд хоёрдугаар найруулагч хийсэн юм жаахан засвар засаад өөрчлөл өөрчлөлөө тэгээд болж байгаа шүү дээ. Тиймээс хоёрдугаар найруулагчийн үүрэг бол маш их. Одоо бид нар яг сүүлийн кинонд ерөнхий найруулагч а найруулагч гэж хараад байгаа. Хоёр дугаар гэж бичихгүй. Эн чинь юу гэхтэй найруулагч гэдэг хүн бол тэр 200 найруулагч ажил хийнэ гэсэн үг шүү дээ. Кино найруулагч Амсраг уран сайхны олон кино найруулснаас гадна орчуулгын нэгэд кино найрууллаа. Найруулагчийн өөрийнх нь өөрмөц арга, жүжигчин сонголт зэрэг нь сайн болдгоос түүний ажилласан кино ур хийцэн хувьд сайн болж үзэгчдийн сонирхлыг татдаг. Сайн найруулагч, сайн жүжигчин төрүүлдэг жамтай болохоор Карма, Цингидма, Элбэг Сайхан, Нэргүү Атар зэрэг сайн жүжигчид ч жамсран найруулагчаас сурсан зүйл их байгаа нь давтай. Тэрээр энэ хугацаанд хүнд хүн ёсоор хандаж, чинхүү үнэн үгийн бусдад цаг ямагт өгүүлж байсан даач, олон тайч яваа, шавь тайч яваа хүн. Шалгарсан мэрэгэн ухаанаас туршлага үүдэдэг нь үнэн л бол жигжид гуай шиг, жамсран шиг найруулагчдаас кино урлагийн жинхэнэ үннийг хүмүүс сонсноо. Ер нь том жижиг нийсэн одоо ахトゥ ардчсан орнуудын энэ кинонууд 200 кинонд тодорхой байсан байна. Өөрөөр хятад Монголын найрамдал сайн байх үед бид нар одоо хятадын анхны хувьсгалчийн гэр бүл гэж одоо тэр киног би орчлон найруулагч хийж байла. За тэгээд олон байна л да. Бакогийн 26 хамсаар ийм нэг залуу байдаг. За тэгээд ер нь их олон кино байна. Өөрөөр найруулсан. Тэгэл орчлон найруулагч гэдэг бол хүн бодоход их амархан шиг болж байгаа.
тэр үл их хэцүү л тэ. Надад одоо тэр багш юм л хэлж байсан. А орчуулгын найруулагч юм бод тэр дүрийг хүнийг одоо доо хийхэд тэр хүн нь бол их төстэй харагддаг. Уул доо хийж байгаа хүнд. А тэгвэл тэр амьд болно гэж. Би энэ миний санаас гардаггүй. За чиэд бол одоо бүдүүн тарган хүн байдаг тарган хүн л доо хийх хэрэгтэй. Торонхаа хүн бол тэрэнд бол одоо амьсгаа нөхцөлөд таарахгүй байна л да. А өндөр хүн бол юм өндөрдүүл хүн баг хэрэгтэй. А намхан хүн бол намхал баг хэрэгтэй. Ингэж хэлдэг байсан. Би ч бас тэрийг бас дотоо баримтлагдав. Ер нь тиймэрхүү болсод бол их одоо ам хамарын барихад ер нь ажил талаараа бол их ядвар юм шиг өөртөө ч одоо тэр ороод нэг таалагддаг. Ийм үг гэж боддгий. Тэгэхээр та уран сайхны 13 кино орчуулгын 200-аад кинонд дуу хийсэн. 30-40-аад киног орчуулсан. Тийм ээ. Ер нь та ямар гавья шагнал авсан бэ? За би яг одоо соёлын яамнаас над та яамны дээд чагд соёлын тэргүүний ажилт өгсөн. За амын хоор нэг хийлэгэд одоо барьдгын яамнаас тэргүүний барьдах ингэж өгсөн. Тэргүүний барьдагч нь уу? Тэргүүний барьдагч ингэж тэмдэг. Одоо энэ ийм шагналтай өөрт хэр нь хамгийн их баярлсан юм уу? Тэг гомдсон үе дорч ярихгүй юу? Анх одоо энэ хөөгд төглөө киногоо хийгээд 61 онд тэг 62 онд кардоор мистол явсан та. Олон улсын мистол бас энэ киногоо оролцуулна гэж энэ соёлын яамнаас тийм шийд гараад. Аа энэ дүл үүндээ баярлжсэн. Яг анхны хөөгөө хөөгд нэртэй энэ киногоо бас ард түмэнд үзүүлнэ. Дэлхийд аяар үзүүлнэ гэдэг бол их сонь юм байхгүй. Тэрэнд бол их баярлжсэн. Их сайхан байсан. Тэгэд ирээд би энэ юм хий юм бүтэй гэдэг хүсэл зориг өргөлжсөн. За тэгэхээр хүн хүний бие үл ерөөсөөр тэр юу л та одоо жирийн хүний одоо зохиолоор юм их дорт нэртэй цуутай болсод юм аа юм чадахч үгүй байх гэж боддгийм өөрөө тийм одоо нэг одоо нэг чийд бол одоо тэр ингээд өсөж гэж санаа байгаад энэ үнийг бол одоо тагнуулж үчилээ. За энэ үед нь лодод ам гарын таван гороо гарлаа. Яг зэрэг хяналтанд орж яг зэрэг байлнэ гэдэг. Энэ хоёр кино бол яг жанрын хувьд шал өөр юм л та. Гарын том урууг та нар мэдж байна. А ингээд байсан юм гэдэг бол инженерийн болох гад хөдөлж байгаа. А тэгээд сансандаа зарим бүрээгүй. Би энд дэ одоо жахан гомдож явдаг юм. Яг энэ хүн ил үүрэх гэсэн шиг тэгээд хайчдаг. А тэр хүн сүвэлднийх тэр хүн хариуцах юм л та. А тийм учраас одоо өөрийнх л болж байгаа бол өрөөлөх хамаагүй. Ер нь манайх нэг тиймэрхүү талбай юм л да. Нэг л хүнийг л одоо сайлгивал тэр чигээрээ сайлгаж авдаг. Тийм үе байсан. Аа байлгүй яг тэр чинь одоо байсан ш. Одоо та нар бас дуусал баг. Одоо сайлгивал тэр чигээрээ сайн. Тэр хүн ерөөс албаж байсан чиг сайн. Тийм л байдаг. Аа муу гэвэл тэр хүн хожоо гаргаж байсан чиг муу чиг байлаа. Одоо ийм нэг үе байлаа шүү дээ. Энэ саяхан үрдэл байлаа л дөө. Энэ үнийг бол одоо яг энэ дараа дараагийн уран бүтээлүүд тэр ер нь хам болж ви виндэнийхэн тосдох дэмжих тэр тал юм юу гэдгийг би бас энийг одоо энэгээр дамжуулаж бас нэг киноны нөхцөд үе нэгтэн чицуутан ах нартаа тэр бас хэлмээ санагдгийм л та. Яг надад юм нэг нам зам гэдэг юм байх ш би өөрийнхөө одоо авиасаар харавиасаар одоо хүйсэн юм шүү дээ. Кино үйлдвэрт та ер нь хэдэн жил ажилласан бэ? Би одоо кино урдагт ер нь соёл урлагийн байгууллагт 30 гаруй жил ажиллаж байна. Хүний амьдрал гомдол баяслаар дүүрэн байдаг авч ухарч буцаагүй урагшаан харж хүлээж найдахын жаргалыг амсаж явах нь бүхнээс чухал.
урлагт ажилласан 30 гаруй жилдээ Аз Африкийн кино наадам, Карл Варрын кино наадам, Москвагийн олон улсын кино их наадмуудад уран бүтээлэрийн оролцож, хүний хүү авиас ухаанараа хурч очдог оригдлууд өгсөн юм. Кино найруулагч, жүжигчин, баян дэлгэрийн жамсрангийн уран бүтээлээс үүдсэн халуун дотн өгүүлэмжээ үүгээр өндөрлөө. Олны хон төлөө гэсэн сэтгэл зүтгэл бүхнийг он цаг хэмжих босуу. Уран бүтээлийн тайлан боллоо гэж хэлээгүй юу?